Орийн төр үзэгчдээ MBC News мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулно. Өнөөдөр дэлхийн тамхигүй өдрөд тохиож байна. Мандаа гэр бүл шалгаруулахаар хэмжээ маргааш зохион байгуулагдана. Увс аймгийн Улаангом сумын засаг дарга бүрөвжав олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөрт зориулан урьд гаргалаа. Улаангом сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал нархан 3 дугаар цэцэрлэг хамтран хүүхдийн мөхийн барилдааны 3 дахь жилдээ амжилттай зохион байгууллаа. Монгол улсын тод мандаа уяач бичээрэн далайн цолны медаль наадам 6 дугаар сарын 2-нд болно. Увс аймгийн ардчилсан намаас 50 жагсаал зохион байгууллаа. 4 дугаар сарын 1-ээс орон сууцны айлур хүүдэд хэрэглээний халуунс өгч эхэлнэ. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарал хандуулно. Мэдээ хэлж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас жил бүрийн 5 дугаар сарын 31-ний өдрийг дэлхийн тамхигүй өдөр болгон тэмдэглэн өнгөрүүлдэг бөгөөд энэ жил тамхиг бус эрүүл мэндийн сонгоё өдөр бүрийг тамхигүй өдөр болгоцгоё. Урийн дор аймгийн эрүүл мэндийн газар ард иргэдэд тамхины хор хөнөөдийг сурталчлах чиглэлээр үйл ажиллагааг зохион байгуулан ажиллаж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас жил бүрийн 5 дугаар сарын 31-нийг дэлхийн тамхигүй өдөр болгон тэмдэглэн өнгөрүүлдэг уламжлалтай. Энэхүү өдрийг улс орнууд тамхи татснаар эрүүл мэндэд учруулах эрсдлийг олон нийтэд таниулах, тамхины хэрэглээг багасгах талаар сурталчилгаа явуулж тэмдэглэдэг. Энэ жилийн дэлхийн тамхигүй өдрийг тамхиг бус эрүүл мэндээ сонгоё, өдөр бүрийг тамхигүй болгоцгоё гэсэн урайн дор тэмдэглэн өнгөрүүлж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээлснээр тамхины хэрэглээ нь насанд хүрсэн 10 хүн тутмын нэгийг өхөлд хүргэдэг. Тамхины тахлаар дэлхийд жил бүр 6 сая орчим хүн нас барж байгаагаас 600 мянга гаруй нь өөрөө тамхичин биш боловч дам тамхиталтын нөлөөллөөс үүдэн тамхитай холбоотойгоор нас бардаг байна. Дэлхийн нийтээр тамхины эсрэг дөрвтэй арга хэмжээ авахгүй бол 2030 он гэхэд дээрх тоо 8 саяд хүрэх магадлалтай байгаа юм. Дэлхийн нийтээр тамхины эсрэг дөрвтэй арга хэмжээ авахгүй бол 2030 он гэхэд дээрх тоо 8 саяд хүрэх тооцоог Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан байна. Монгол улсын нийт хүн амын 27.1% нь тамхи татдаг бөгөөд 2 эрэгтэй тутмын 1 буюу нийт эрэгтэйчүүдийн 49.1%, 20 эмэгтэй тутмын 1 буюу эмэгтэйчүүдийн 5.3% тамхи татдаг гэсэн судалгааны дүн гарсан байдаг. Аймгийн эрүүл мэндийн газраас тамхигүй өдрийн хүрээнд олон талт арга хэмжээг зохион байгууллаа. Жил бүрийн 5 дугаар сарын 31-нд уламжил болгон тамхины дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас тамхитай тэмцэх дэлхийн өдөр гэсэн ийм арга хэмжээ өгж байгаа. Энэ өдрийн хүрээнд аймгийн хэмжээнд нийт одоо 15 хоногийн тодорхой хэмжээний урт хугацааны богино хугацааны аян зарласан. Энэ аяны хүрээнд аймгийн сум эрхийн эрүүл мэндийн төв сум дундын эмнэлгүүдэд 31 удаагийн сургалт хийж энд нэг 660 гаруй хүн 13 удаагийн сурчлагаа хийж 3800 нийт нэг 5000 орчим хүнд бол энэ тамхины хор хөнөөлөөс иргэдийг урдсан сэргийлэх, дам тамхитланд өртөхгүй байх, гэр бүл болон хамт олон ажлын байр тамхигүй байх юм нөхцөлийг бүрдүүлэх чиглэлээр урдсан сэргийлэх, иргэдэд мэдлэг мэдээлэл болгох ийм арга хэмжээнүүдийг үе шаттай зохион байгууллаа. Аймгийн хэмжээнд зарим сумдын сургуулиуд тамхи эрүүл мэндэд хортой гэсэн сэдвээр гар зургийн уралдаан, зарим эрүүл мэндийн байгууллагууд бол тамхинаас татгалзаж буй иргэдийг урамшуулах тийм арга хэмжээ нэг орон нутгтаа зохион байгуулсан байна. Энэ жилийн үндсэн үрээ бол өдөр бүр тамхигүй байцгаая гэсэн болгоцгоё гэсэн юм үрээтэй байгаа. Тэгээд гол нь тамхигүй өдрийн хүрээнд зөвхөн нэг өдрийг тамхигүй өдөр болгох биш. Нийт одоо хүний ажил амьдарч байгаа бүхэл өдрүүдийг тамхигүй болгох ёстой. Нэг ялангуяа сүүлийн үед бол энэ дам тамхитлт гэдэг юм бол нэлээд асар одоо хүний эрүүл мэндэд хор нөлөө учруулж байгаа. Ялангуяа тамхи татсан хүн өөрөө хордох юм бол өөрөө хордох биш. Тэн дотор байгаа гэр бүлийн 5 хүн, 3 хүн бүгдээрээ тэр амьсгал агаараар хордож байгаа учраас бидний ажиллаж байгаа, бидний амьдарч байгаа гэр орон, бидний одоо энэ байж байгаа бүхүүлээ бол тамхины утаанд тэр агаар бол бохирдох ёсгүй. Бид бол цэвэр агаарт амьдрах хэрэгтэй. Цэвэр агаараар одоо амьсгалж эрүүл мэндээ хамгаалах. Сүүлийн үед гарч байгаа судалгаануудаар бол амьсгалын замын өвчин, хорт хавдар, ялангуяа уушгины эмгэг, тэгээд дээр нь зүрх судасны өвчин бол тамхинаас үүдэлтэй. Тамхинд бол өөрөө 40 гаруй төрлийн хорт бодис үүсдэг химийн хорт нэгдлүүд байдаг. Ялангуяа никотин бол тэр бол хүний эрүүл мэндэд дасан зогцох, хүнийг донтуулах үйлчлэгээ үзүүлдэг учраас тамхины хор хөнөөлөөс урдсан сэргийлж, тамхи татж байгаа иргэн гэр бүлийн хүмүүс өнөөдрөөс эхлэж тамхинаас гарч цаашид эрүүл мэндэ, гэр бүлээ нийгмээ бодож одоо хорт зуршилт автахгүй байж нэг ч гэсэн иргэн эрүүл мэндэ хамгаалж өөрсдийнхээ эрүүл мэнд, эдийн засаг, эрүүл мэндэд учир хохирлоос урдсан сэргийлж тамхигүй орчинд амьдарцгаая гэж уриалмаар байна. Тамхинд 400 гаруй химийн бодис агуулгадгаас 43 төрлийн хорт бодис
хүний биед хор тавдар үүсгдэг байна. Тамхигүй өдрийн гол зорилго нь тамхины хэрэглээ болон түүнээс үүдсэн хор хөнөөл, экологи эдийн засгийн гамшигаас хойш үеийнхнийг хамгаалах юм. Аймгийн эрүүл мэндийн газраас тамхигүй өдрийн хүрээнд ард иргэдэд 31 удаагийн сургалт зохион байгуулж 1450 иргэнийг хамруулсан байна. Мөн аймгийн хэмжээнд архи тамхигүй иргэн хамт олон шалгаруулах арга хэмжээг 2 шаттай зохион байгуулахаар төлөвлөгөө гаргана ажиллаж байна. Дараагийн мэдээ. Жил бүр уламжлал болгон тэмдэглэл өнгөрүүлдэг гэр бүлийн өдрөөр аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар мандаа гэр бүл шалгаруулах уралдааныг зарласан байдаг. Мандаа гэр бүл шалгаруулах, шагнаж урамшуулах, үлгэр дуурайлыг нь олон нийтэд алдаршуулах, уламжлалыг бий болгох зорилгоор зарласан энэхүү мандаа гэр бүл шалгаруулах үйл ажиллагаа маргааш зохион байгуулагдаж шилдэгүүдээ шагнаж урамшуулна. Монгол улс 2005 оноос эхлэн гэр бүлийн өдрийг тэмдэглэл өнгөрүүлсээр ирсэн юм. Аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар өнгөрсөн 5 дугаар сар 15-ны гэр бүлийн өдрөөр манлай гэр бүл шалгаруулах уралдааныг зарласан. Энэхүү уралдааны шагналыг маргааш хүүхдийн баярын үйл ажиллагаатай хамтдах нь гардуулахар боллоо. За жил бүрийн 5 дугаар сарын 15-ны өдрийг бол олон улсын гэр бүлийн өдөр болгон тэмдэглэдэг уламжлалтай. За энэ уламжлалын хүрээнд бол аймгийн гэр бүл хүүхэд залуучууд хөгжлийн газраас одоо аймгийн манлай гэр бүл шалгаруулж шагнаж урамшуулдаг одоо үлгэр дуурайлыг нь олон нийтэд алдаршуулдаг юм уламжлалтай байлаа. Тэгэхээр энэ жил бол 5 дугаар сарын 15-нд одоо гэр бүл шалгаруулах одоо өдрөмжийг хөрвүүлж за 6 дугаар сарын 1-ний өдөр энэхүү одоо шагналыг гардуулахаар ингэж ажлыг зохион байгуулсан байгаа. За энэ жил бол шилдэг 9 гэр бүлийг шалгаруулсан. За энд бол одоо сум болгоно. За мөн одоо аж ахуйн нэгж байгууллагуудаас материал ирүүлсэн байгаа. Нийт одоо 44 материал ирүүлсэн. За шагналыг бол 6 дугаар сарын 1-ний өдөр за хүүхдийн баярын үйл ажиллагаан дээр аймгийн удирдлагуудаас албан ёсоор гардуулахаар ингээд бид бүхэн ингээд төлөвлөн ажиллаж байна. За одоо энийг бол шалгаруулахдаа за яг ирүүлсэн материалын дагуу бид бүхэн за спортлог гэр бүл гэхэд одоо яг гэр бүлийн хэмжээнд яг бүгд спортоор хичээлж байна уу? Яг гэр бүл гэдэг утгаар нь за өрхөд одоо хідэн гишүүнтэй тэдгэрийг одоо хідэн одоо амжилт гаргаад яг энэ спортоор хичээлээ явж байна гэсэн ийм тусдаа одоо шалгуур үзүүлэлтээр нь харж шалгаруулсан байгаа. Аймгийн манлай гэр бүл шалгаруулж шагнаж урамшуулах үлгэр дуурайлыг олон нийтэд хүргэх зорилгоор аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар жил бүр энэхүү арга хэмжээг өргөн дэлгэр зохион байгуулсаар ирсэн. Энэ жил манлай гэр бүл шалгаруулах уралдаанд 44 гэр бүл материал ирүүлснээс спортлог гэр бүл, өнөр гэр бүл, азаа гэр бүл, байгаль дээлтэй гэр бүл, оюунлаг гэр бүл, авьяаслаг гэр бүл, бүтээлч гэр бүл, хүмүүнлэг гэр бүл, баялаг бүтээгч гэр бүл гэсэн 9 номинацаар манлай гэр бүлийг шалгаруулсан байна. Шалгаруултыг явуулахдаа гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газарт ирсэн материалыг харгалзан үзэж номинац тус тусын шалгуур үзүүлэлтээр дүгнэн шалгаруулсан байна. Энэ нь улсын хэмжээнд 387 мянган гад үр тариа, үүнээс 368 мянган гад улаан буудай, 32 мянган гад малын тижэл, 29 мянган гад тосны ургамал, 13.8 мянган гад төмөс, 8.9 мянган гад хөлсний ногоо, 7.3 мянган гад жимс жимсэх нь нийтдээ 478 мянган гад тариалтыг хийн. Энэхүү зорилтын хүрээнд үр тариа тус тижээлийн таримтлын тариалтыг 14 аймгийн 1560 гаруй аж ахуй нэгж иргэн, төмөс хөлсний ногоо жимс жимсгний тариалтыг 950 гаруй аж ахуй нэгж хоршоо 16 мянган өрхийн хэмжээнд тариалахаараа бэлтгэлээ хангаж 5 дугаар сарын цаг агаарын төлөв байдалтай уялдуулан хангаана болон төвийн бүсэд 5 дугаар сарын 8-наас бүсүүдэд 5 дугаар сарын 12-ноос хаврын тариалтын ажил жигдэрч эхэлсэн. Тариалтад зүтгэх хүчний трактор 3130, үр тарианы үрлүүр 2201, хөрс боловсруулах техник 5740, төмөс хөлсний ногооны үрлүүр 570 ажиллах бөгөөд тариалтын ажлыг 14-өөс 21 хоногт багтаан гүйцэтгэх боломжтой. 5 дугаар сарын 29-ны байдлаар улсын хэмжээнд 260 мянган гад үр тариа, үүнээс 251 мянган гад улаан буудай, 9.6 мянган гад төмөс, 2.8 мянган гад хөлсний ногоо, 6.2 мянган гад малын тижэл, 13.8 мянган гад тосны ургамал, нийтдээ 292.4 мянган гад тариалт хийснээр үр тариа төмсний тариалтын явц 70 орчим хувьтай, хөлсний ногоо 30 хувьтай явагдаж байна. Тариалтын явц өнгөрсөн жилийн мөн үеэс 10 орчим хувиар доогуур байгаа нь энэ жилийн 5 дугаар сар бүхэлдээ хүйтэн сэрүүн хүчтэй салхишуургатай байгаа тул тариалтын ажил удаашралтай явагдаж байна. Энэ хаврын тариалтад зориулна 242 аж ахуйн нэгж иргэнд
10.3 мянган тонн өрийн буудаг 30%, 383 аж ахуйн нэг жиргэнд 1.6 мянган тонн шатхууныг 50%, 250 гаруй аж ахуйн нэг жиргэнд 62 тонн ургамал хамгааллын бодисыг 30% урьдчилгаад тус зээлээр олгож тариалтын ажилд дэмжлэг үзүүлээд байна. 2019 оны дэлхийн тамхигүй өдрөөр тамхины хэрэглээ хүн амын уушигны эрүүл мэндэд олон замаар тохирол учруулж байгаад анхаарлаа хандуулж байна. Үүнд тамхины хэрэглээ уушигны хавдар үүсгэж хавдартаа 3 тохиолдол бүрийн нэгийг өхөлд хүргэж байна. Гэрт ажлын байранд тамхи татах нь уушигны хавдрын нэрслийг нэмэгдүүлдэг, тамхинаас татгалзах нь эрсдлийг бууруулж 10 жилийн дараа уушигны хавдраар өвдөх эрсдэл 50%-аар буурдаг байна. Тамхи татах нь уушигны архаг бөглөрөлт өвчин үүсгэдэг гол шалтгаан юм. Уушигны саласт бүрхөвчийг цочроож шингэнээр дүүргэж амьсгалахад хөндрөл учруулдаг. Тамхины утаа уушигны хөгжлийг алдагдуулснаар тамхи татдаг хүмүүсийн дунд өг өвчин үүсэх эрсдэл өндөр байдаг. Мөн гурсан хоолой бактери өвчин хөндрүүлж хөгжлийн бэрхшээлд хүргэдэг. Тамхинаас эрт татгалзах нь уушигны архаг бөглөрөлт өвчний явцыг удаашруулж бактери өвчний шинж тэмдгийг багасгах хамгийн үр дүнтэй арга юм. Уушигны эрүүл мэндэд тамхи хортоогоос гадна уушигны эрүүл мэндийг сайжруулахад тамхины хэрэглээнд хяналт тавих боломж хязгаарлагдмал хэвээр байна хэмээн мэрэгчлэтнүүд онцлоо. Тамхины хэрэглээнд тамхи татдаггүй бүх хүний уушгийг гэмтээдэг гол эрсдэл төвчин зүйл юм. Улс орнууд дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тамхины хяналтын суурь конвенцийг бүрэн хэрэгжүүлж тамхины эрэлтийг бууруулахад чиглэсэн хамгийн үр дүнтэй тамхины хяналтын бодлогыг боловсруулан хэрэгжүүлэх, Empower-ыг хэрэгжүүлэх замаар тамхины тархалтыг бууруулан хэмээн эрүүл мэндийн яамнаас мэдээллээ. Улсын хурлын чуулганы 2019 оны 5 дугаар сарын 31-ний хуралдаанаар Монгол Улсын эдийн засаг нийгмийг 2020 онд хөгжүүлэх үндсэн чиглэл батлах тухай тогтоол батлаа. Засгийн газраас өргөн мэдүүлсэн Монгол Улсын эдийн засаг нийгмийг 2020 онд хөгжүүлэх үндсэн чиглэлийн төсөлд 20 зорилтын хүрээнд 118 ажил өрнүүлэхээр тусгажээ. Эдгээрт 11 найд 216.3 тэрбум төгрөг шаардлагатай байгаагаас улсын төсвийн хөрөнгөөр нэг их найд 325.5 тэрбум төгрөг, гадаад их усүрээс 2 их найд 111.9 тэрбум төгрөг, төр хувийн хвшлийн түншлэл болон хувийн хөрөнгө оруулалтаар 6 их найд 174.2 тэрбум төгрөг, бусад их усүрээс 604.7 тэрбум төгрөгийг санхүүжлэхээр төлөвлөсөн байна. Үндсэн чиглэлийг амжилттай хэрэгжүүлснээр эдийн засгийн бодит өсөлт 6% байхаар тооцжээ. Мөн инфляцийн түвшин 8%-аас ихгүй, төсвийн алдагдлын дотоодын нийт бүтээгдэхүүндэд эзлэх хэмжээ 5.1%-аар ихгүй, ажилгүйдлийн түвшин 6.5%-аас бага байна. Тогтоолын төслийг батлахыг чуулганд оролцсон гишүүдийн 64.3% нь дэмжиж батлагдсан байна. Жилбэрийн хүүхдийн баяр болон шинэ жилээр хүүхдүүдэд зориулсан бэлэг гэж 700 мянга гаруй бэлэг худалдаалагддаг гэсэн тооцоо судалгаа байдаг. Өөрөөр хэлбэл худалдаачид баярын энэ үеийг далимдуулж хугацаанд хэтэрсэн бараа бүтээгдэхүүнээ худалдаалах, мөн урд хойд хөршөөс хаяг шошгоны зөрчилтэй хүнсний бүтээгдэхүүн оруулж ирж байгааг албаных нь анхааруулж байна. Ялангуяа чихэр гурилан бүтээгдэхүүний хадгалах горин болон хугацаа сайтар харж авахыг сануулж буй бөгөөд гоёмсог ууттай бэлгэнд хоол биш хор байх магадлалтай. Эрүүл мэндийн яамнаас хүүхдийн баярын бэлгэний сахарын дундаж хэмжээг тооцоолж үзэхэд 6-аас 7 ширхэг амттантай нэг уут бэлгэнд агуулгадах сахарын хэмжээ 412 г байхыг тогтоосон байна. Иймд хамгийн хайртай өрстэй сахар агуулсан бүтээгдэхүүн авч өгөхгүй байхыг нийслэлийн мэргэжлийн хяналтын газраас анхааруулж байна. Шатхууны худалдаа эрхлэгчид бензин, дизель түвшний жижиглэн борлуулалтын үнийг удаа дараа нь нэмэгдүүлсэнтэй холбогдуулна. Шударга урсгалын хэрэглэгчийн төлөө газрын даргын 2019 оны 4-р сарын 30-ны өдрийн 1.11-р дугаартаа өдөртөмжийг батлаж, эдгээр үнийн өсөлтөн бодиттой хэсэг өрсөлдөөний тухай хуулийг хэрэглэгчдийн эрхийг хамгаалах тухай хуульд нийцэж байгаа эсхийг шалган тогтоохоор Шатхууны жижиглэн худалдаа эрхлэгч аж ахуйн нэгжийн үйл ажиллагаанд хяналт шалгалт хийлээ. Хяналт шалгалтын хүрээнд тус газрын 2019 оны 1-682 дугаартаа албан бичгээр Шатхууны томоохон худалдаа эрхлэгч 17 аж ахуйн нэгжүүдээс хяналт шалгалтын ажилд шаардлагатай мэдээллийг гаргуулан авч шалгахад дараах нөхцөл байдал тогтоогдсон байна. Үүнд ашигт малтмал газрын тосны газраас эрүүлдэг жижиглэн борлуулалтын үнийн мэдээлэлээс үзэхэд 2019 оны 3-р сарын 26-ны улсын дундаж байна. А80 автобензин 1763 төгрөг,
А92 автобензин 1819 төгрөг, дизель түлш 2348 төгрөг байсан ч 2019 оны 5 дугаар сарын 28-ны байдлаар улсын дундаж байна. А80 автобензин 1875 төгрөг, А92 автобензин 1980 төгрөг, дизель түлш 2445 төгрөг болж төрөл тус бүр дээр 97-оос 161 төгрөгөөр өссөн байна. Дараагийн мэдээ. Улаангом сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал Улаангом сумын нархан 3 дугаар цэцэрлэг хамтран 3 дахь жилдээ хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг өгөхтөн цэцэрлэгийн ахлах бүлгийн хүүхдүүдийн дунд үндэсний бүхий барилдааныг амжилттай зохион байгууллаа. Улаангом сумын засаг дарга Пүрүжав олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийн хүрээнд баярын өдрийг хоггүй цэгэр орчинд тэмдэглэхийн тулд хогоо хаяхгүй байх Монголын хүүхдийн эрхэмлэх 9 зарчмыг дагаж мөрдөх, жолооч нарыг замын хөдөлгөөний дүрмээ баримтлах, эцэгчүүдийг хүүхдтэй үлгэр дуурайлал үзүүлэн баяраа соёлтой тэмдэглэл өнгөрүүлэхийг уриаллаа. Улсчуудаа улаангомчуудаа хүүхдийн эрхийг хамгаалах баярын өдрийн мэндийг хүргэж байна. Улаангом сумын засаг даргын тамгын газраас болон сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлаас бид нар энэ хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг тохиолдуулан бас уриалга гаргаж байгаамаа. Уриалганд бол нэгдүгээрт Монгол хүүхдийн эрхэмлэх 9 зарчим байгаа. Энийг дагаж мөрдөх хэрэгтэй. Эцэгчүүд нь хүүхдийн эрхийг хамгаалах өдөртэй холбогдуулсан үр хүүхдээ инэрн хайрлах, үр хүүхдээрээ бахархах, үр хүүхдээ зөв боловсон хүмүүжлэлтэй хүн болгох, цэвэр аюулгүй орчинд хүмүүжих энэ зөв хүмүүжлийг дадал хэвшил болгоосоо гэсэн утгаар энэ уриалгыг гаргаж байгаамаа. Ингээд нийт Улаангомын хүүхэд багчууд та бүхэн амар амгалан тайван орчинд сайхан амьдарч ирээдүйд Монгол улсыг хөгжүүлсэн боловсон хүч нь болж хөгжих хэрэгтэй. Хүн болгоно дарга сайд болох юм штэ. Хийж байгаа ажилдаа үнэн чичийн сэтгэлээр зүтгэсэн, тэрэндээ сэтгэл ханамж авсан сайхан иргэн болж төлөвшөхийг уриалж байна. Улаангом сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал Улаангом сумын нархан 3 дугаар цэцэрлэг хамтран их хөрсийн баярт зориулсан цэцэрлэгийн ахлах бүлгийн хүүхдүүдийн дунд үндэсний бүхий барилдааныг 3 дахь жилдээ зохион байгууллаа. Тус барилдаанд Улаангом сумд үйл ажиллагаа явуулдаг 13 цэцэрлэгийн нийт 64 бөхчүүд хурд хүч авахалт самбагаа сөрн өрсөлдлөө. За өнөөдөр иргэдийн хурал Улаангом сумын иргэдийн хурлын төлөөлөгчдийн нэрмжид улсын 10 цэцэрлэг, хувийн 13 цэцэрлэгийн ахлах бүлгийн хүүхдүүдийн дунд одоо жил болгоны явуулдаг бүхийхээ барилдааны хийж байна. Энд одоо хүүхдүүдэд амруулж байгаа бүх цэцэрлэгүүд болон эцэгчүүд та бүхэнд одоо их хөрсийн баярын одоо гадаалын мэндийг одоо дэвшүүлж байгаадаас баяртай байна. Энэхүү цэцэрлэгийн насны хүүхдийн барилдааны зорилго нь бага насны хүүхдүүдэд үндэсний өвлөмжлийг хадгалан үлдээх, Монгол бүхийг сурталчлах бөхөр хичээллэгсдийн тоог нэмэгдүүлэх, хүүхэд багчуудыг бүхэд сонирхолтой болгох зорилгоор жил бүр зохион байгуулагддаг. За Улаангом сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын нэрмжит ээлжит хүүхдийн барилдаа их хөрсийн баяр зориулсан барилдаан 3 дахь жилдээ Ус аймгийн Төв Цэнгэлт хүрээлэнд өргөн дийлгэр одоо зохион байгуулагдаж байна. Ус нутаг бол эртээр үеэс эри бярта бөхчүүдээр алдартай. Эдгээр бөхчүүдийн залгам чалааг бэлтгэх, за Монгол үндэсний бүхийг одоо түгээн дэлгэрүүлэх, сурталчлах, түүгээр хичээлэгчдийн тоог одоо нэмэгдүүлэх, хүүхэд багчуудыг бүхэд дурт сонирхолтой болгох үүднээс энэ хүү барилдааныг одоогоос 3 жилийн тэртээ одоо зохион байгуулж ирсэн. Тэгээд 64 бүх одоо оролцсон барилдгаар нэрэн бичүүлээд одоо нэгийн даваанд гарч барилдахад бэлэн болоод байна. Тус барилдааны төрөг Улаангом сумын 9-р цэцэрлэгийн бөх тогтго баяр 6 давн төрүүлж, Улаангом сумын 6-р цэцэрлэгийн бөх хос баяр 5 давн үзүүрэлж, Улаангом сумын 10-р цэцэрлэгийн бөх Идэр чулуун, Улаангом сумын 3-р цэцэрлэгийн бөх Тэмүүлэн нар их шүүгт шалгарсан юм. Тус барилдааны уран барилдаантай бүхийн шагналыг Улаангом сумын 1-р цэцэрлэгийн бөх Мөнхбат, уран гараа дэвэтэй бүхийн шагналыг 3-р цэцэрлэгийн бөх 3 бэлэг нар хүртэлээ. Дараагийн мэдээ. Улс аймгийн зүүн говь сумын уугуул Монгол улсын тод манлаа уяач бичээрийн далайн цолны мэлалга наадам 6 дугаар сарын 2-нд Улаангом хотноо зохион байгуулагдана. Улс аймгийн зүүн говь сумын уугуул бичээрийн далайн цолны мэлалга наадам Улаангом суманд 2019 оны 6 дугаар сарын 2-ны өдөр зохион байгуулагдана. Тус наадмын хүрээнд 5 насны мөрд хүчит 128 бүхий барилдаан аймгийн Төв Цэнгэлт хүрээлэнд болно. За тэгэхээр Монгол улсын тод манлаа уяач, за тэр дэндээ Улс аймгийн анхны тод манлаа уяач бичээрийн далаагаан цолны мэлалга хүндэтгэлийн наадам 6 сарын 2-нд аймагт зохион байгуулагдана. Баяр наадмыг зохион байгуулах
хороо байгуулагдаж ажлын хэсгийн хурлаа одоо хуралдсан. Ингээ бид бол зохион байгуулалтын ажил дээр морин спорт уяачдын холбоотой хамтарч одоо баяр наадмын зохион байгуулалт тал дээр төлөв анхаарч ажиллаж байна. За мөн наадмын хүрээнд бол 5 насны морь дуралдан үндэсний бүхийн 128 бүхийн барилдаан төв цэнгэлдэх хүрээлэнд одоо барилдана. За энэ ажлуудад бол мэргэжлийн холбогдох байгууллагууд хүүхдийн аюулгүй байдал бусад одоо бэлтгэл ажлыг ханган ажиллаж байна. Тэгээд иргэд хөдөлмөрчид та бүгдийг хүндэтгэлийн баяр наадмын үйл ажиллагаанд идэвхтэй оролцохыг хүсэж байна. Бичээрийн далайн цолны мэлэлэг наадмыг аймгийн засаг даргын тамгын газар, Зүүн говь сумын засаг даргын тамгын газар, Увс аймгийн морин спорт уяачдын холбоо хамтран зохион байгуулна. Дараагийн мэдээ танилцуулъя. Улс орон даяар өрнөж байгаа ардчилсан намаас зохион байгуулсан шудраг ёс хариуцлага нэхэх 50 жагсаалын хүрээнд Увс аймгийн ардчилсан намаас өчигдөр маршал хэмжээгийн цэдэн балын далбаад 50 жагсаал зурлааныг зохион байгууллаа. Аймгийн ардчилсан намын зүгээс эрх баригчид сонгуулийн мөрийн хөтөлбөрөөр хангалтгүй муу биелүүлж байгааг онцоллоо. Хариуцлага нэхэх сөрөг хүчний жагсаалд иргэд идэвхтэй оролцож нийгэмд доо хоолойгоо хүргэлээ. Энэ удаагийн 50 жагсаалд Улаангом сумын иргэд төдийгүй хөдөө сумдаас төлөөлөл оролцсон нь онцлогтой байлаа. 2016 онд Увс аймгийн Монгол Ардын намаас 39 зүйлийн томоохон зорилт дэвшүүлсэн. Гэвч 3 жилийн хугацаанд 39 зорилтоос ердөө 9 зорилт хэрэгжсэн, 5 зорилт хэрэгжих шатанда явж байна. Мөн сонгуулийн мөрийн хөтөлбөрөөр 25% хангалтгүй биелүүлж байна гэж сөрөг хүч нь үзэж байна. Ер нь одоо 16 оны одоо Монгол Ардын намын амлсан одоо засгийн газрын мөрийн хөтөлбөр Увс аймгийн одоо Монгол Ардын намын амлсан мөрийн хөтөлбөр засаг даргын мөрийн хөтөлбөрийн биелэлтэнд бид нар бас үнэлгээ дүгнэлт хийж өгсөн. За яг бид нар Монгол Улсын засгийн газрын төвшөнд бол үнэлгээ дүгнэлт хараахан гэж чадсангүй ерөнхийдөө бас хангалтгүй байна. Ерөнхийдөө гол ажилласан ажлууд хийгдэх байна. Мөн одоо Увс аймгийн одоо Монгол Ардын намаас одоо 39 зүйлийн одоо томоохон зорилтыг дэвшүүлсэн байлээ. Одоо бид нэг нугалуураар өгсөн. Тэнд одоо байсныг ингээд яг хэдэн хэрэгжмэ гэдээ үзэхэд бол 39-ээс 9 хэрэгжиж байна. Хэрэгжилтийн шатандаа яваа нэг 5-6 байна. Бус нь бол биелээгүй. Тэгээд ерөнхийдөө гүйцэтгэлээр навч үзэх юм бол нэг 25 орчим хувийн гүйцэтгэлтэй явж байгаа. Тийм учраас үнэхээр амлсан амлалтаа биелүүлж чадахгүй байна. Бид нар юу гэдэг байгаа юм бэ? Зүгээр бид нар одоо сурах очныг бүрдүүлж байгаа, эмнэлгийн үйлчлэгийг сайжруулж байгаа, орчин сайжруулж байгаа бол сайн гэж үзэж байгаа. Тэрийг бол буруу гэж байгаа сургуулийн цэцэрлэг барьж байна тийм. Хамгийн гол нь тэрэн дотор байгаа үйл ажиллагаа нь амьд байх хэвээр. Боловсролоо чанартай өгдөг байх хэвээр. Эмнэлгийнхээ үйлчлэгийг чанартай өгдөг байх хэвээр. Тэр үйлчлэгээнүүд нь чанар ахис гарахгүй байна. Хамгийн чухал нь бол иргэдээ ажилдаа орлоготой болгомоор. Энэ 3 жилд Увс аймагт ямар ч томоохон хэмжээний үйлдвэрүүд баригдсангүй. Олон хүний ажлын байраар хангах тийм хэмжээний үйлдвэр үйлчлэгийн газар баригдсангүй шүү дээ. Эдний амлсан амлалтыг бид нэр хүлээж ирсэн. 60 мегаваттын цахилгаан станц барина гэдээ амласан байж. Нэг ч хэсэг хатгасангүй. Увс ховд аймгийг холбосон хатуу жилтэй замыг барина гэдээ амласан байж. Ингээд тэр зам бариад өгчих юм бол энийг чинь аялал жуулчил. Тийм үстэй. Хятад Оросыг холбосон аялал жуулчил. Бас энэ бизнесүүдийн чинь эргэлт хурдсан шүү дээ. Машин механизм бага явдсан шүү дээ. Энд баярлж ирсэн. Энэ гол ажлууд нь хийгдэхгүй байгаа учраас бид энэ шаардлагыг одоо орон даяар одоо ардчилсан нам одоо амлалт нэхэж хариуцлага нэгсэн ажлыг хийж байгаа. Увс аймагт бид хариуцлагыг улам нэхэх ёстой. Төрийн албан хаагчид нь хүчирхийлж шүү дээ. Төрийн тусгай албан хаагчид нь хүнийг хүчирхийлдэг боллоо шүү дээ. Хууль хэрэгжүүлдэг боллоо шүү дээ. Энд одоо өнөөдөр авилгатай тэмцэх газраас маш их бичгүүдийг одоо хууль хэрэгжүүлгээд удаа дараа аймгийн засаг даргын нэр дээр ирүүлсэн, хурлын даргын нэр дээр ирүүлсэн. Нэг нь ч биелэхгүй л байна шүү дээ. Тийм учраас бид энэ бүхнийг одоо нийхэж байгаа. Бид энэ одоо иргэдээс гарсан өчнөө олон саналууд байна. Энийг бүгдийг цуглуулад энэ удирдлагуудад өгнө. Ажлаа хэрэг зэрхэн хийхийг дахиад бид та нарыг ард түмэндээ телевизээр MBC телевизээрээ дамжуулаад одоо мэдээлнэ. Энэ шаардлага сөрөг хүчнийхээ үйл ажиллагааг бид нэр одоо шаардаж хариуцлагатай ажиллана. Улам илүү ихийг шаардна. Цаашид аймгийн ардчилсан намын зүгээс иргэдийнхээ дуу хоолой үзэл бодлыг сонсож эрх баригчдаас шударгаас хариуцлагыг байнга нэхэж тодорхой шаардлагуудыг хөргүүлж ажиллахаа мэдгдлээ. Дараагийн мэдээ. 6 дугаар сарын 1-ээс 8 дугаар сарын 1 хүртэл орон сууцны айл өрхүүдэд хэрэглээний халуун ус өгөх шийдвэрийг гаргалаа.
Улаан умсумд 1461 өрх хэрэглээний халуун ус авах бөгөөд халаалцын зардалд сард 64 сая төгрөгийг зарцуулах юм байна. Хэрэглээний халуун ус өгснөөр дулааны станц маш их хэмжээний алдагдал хүлээдэг. Учир нь айл өрхүүд хэрэглэсэн халуун усны төлбөрөөр төлдөгүйтэй холбоотой юм а. Өнгөрсөн жил мөн 2 сар гаруй хугацаанд хэрэглээний халуун ус өгсөн хэдий ч маш их хэмжээний өр төлбөр үүссэн байдаг. 1 сарын хэрэглээний халуун усны зардал 64 сая төгрөг байдаг байна. Харин айл өрхүүд 11.5 сая төгрөгийн төлбөр төлдөг гэж үзвэл 53 сая төгрөгийн зөрүү гарч байна. Үүнийг аймаг орон нутгийн төсвөөс гаргахаар шийдсэн байна. Хэрэглээний халуун ус ирнэ гэдэг байдлаар бол бас сангийнхаа бэлтгэлийг хийж засвартай янз бүрийн асуудал байвал бас тэнд анхаарал тавиараа гэдэг бас ард иргэдтэй сануулмаар байна. За дээр нь бол энэ бол нийт зардал нь бол 1 сарын 64 сая төгрөг гарч байгаа. За энийг халаах 64 сая төгрөгөөс маань 1461 айлын өрхийн хэрэглээний халуун усны төлбөрийг хураахад бол 11 сая 500 мянган төгрөг ордог юм байна. 11 сая 500 мянган төгрөгийн зөрөөг асглаа нэг 52 сая орчим төгрөгийн зөрөөг бол орон нутгийн төсөвтөр шийтгэхээр ерөнхийдөө одоо засаг дарга урьдчилан төлөвлөд энэ ажлыг бол зохион байгуулж байна. Ингээд бид бүхэн маань 18 онд 19 он ингээ 20 оныхаа энэ хэрэглээний халуун усыг бол орон сууцныхаа нийт ард иргэдтэй бол өхөр шийдвэрлээд ингээд ажиллаж байна. Ингээд 8 сарын 1-нд хүртэл бол энэ тасралтгүй өгнө. 8 сарын 1-ээс бол дулааны станцыг бол дараа оны халаалтын засвар үйл ажиллагаа их засвар зогсох учраас ингээд 8 сарын 1-ний хүртэл өхөр шийдвэрлэснийг та бүхэндээ мэдгэж байна. Хэрэглээний халуун ус орон сууцны айл өрхүүдэд нэн чухал хэрэгтэй хэдий ч хэрэглэсэн усныхаа төлбөрийг цаг тухайд нь төлдөг байх ёстой юм а.